Мөшөдөө Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны эдгийн тухай хуулийн 94-р зүйл 94-ийн 5-р шиг үндэслэн Үсгийн байнгаараа 2024 оны 1-р сарын 16-ны өдрийн хуралдаанаараа Засгийн газар чиглэл өгөх тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж илчлээ. Тогтоолын төсөл төрөөс иргэн хуулийн этгээдэд үзүүлж байгаа үйлчлэхний төлбөр хурамжийн ногд болоод түүний зарцуулалтын талаар судалгаа хийж нэгдсэн санал дүгнэлтээ 2024 оны 3-р сарын 1-ний өдөр Улсын их хурлд танилцуулах төрөөс үзүүлж байгаа үйлчлэхний төлбөр хурамж болон тэдгээрийн зохицуултыг холбогдох хууль тогтоомд нийцүүлэх тэдгээрт нийцээгүй төлбөр хурамжийг хүчингүй болох аргамжийг авах зэрэг асуудлуудыг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын Засгийн газарт таалахар тусгалаа. Байнгын оны хуралдаанаар тогтоолын нэслэг хилцэх үед Улсын их хурлын гишүүдээс асуулт сууж санал гараагүй болно. Засгийн газар чиглэл ухаа Монгол Улсын их хурлын тогтоолын төсөл танилцуулах байнгын оны сүгэлтийг та бүхэнд хүргүүлсэн байгаа болно. Улсын их хурлын эрх гишүүдээ засгийн газар чиглэл тухай Монгол Улсын их хурлын тогтоолын нэслэгийг хилсэн талаар төсвийн байнгын санал дүгнэлтийг хилсэн шийдвэрж өгөхийг хүсье. Баярлалаа.